Аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Нэмрийн буян жаргал Монгол цонх групп хязгаарлагдмал хариуцлагатай компани ерөнхий захирал. Наша, наша. Одоо гарлаа гинэ. Ямар ондог юм бэ? За баярлалаа. Бас ангих охиныг бичээд байгаа маа. Бохрогоо бичээрэй. Сайн уу? Би ер нь 40 гаруй жил хөдөлмөрлөж байна. А дээр үед одоо социализмын үед байхад би геологт ажиллаж байхдаа хөдөө хот хоёрын хооронд 8 хийж явсан. А тэгээ ганцхан 8-ны эхлэлийг бас тавьж явлаа. А Монгол улсад байгаагүй шинэ бизнесийг бас энд нутагшуулж хэд хэдэн бизнес хийсэн. Тэрний нэг нь бол энэ вакуум цахны үйлдвэр байдیں۔ А тухайн үед бол сургууль төгссөн залуу улсуудад жил болгон хэдэн залуучуудад зааж сургаж гаршуулдаг байсан. Өнөөдөр тэр шавнар маань одоо энэ вакуум цонхны үйлдвэрүүдийн мастер үйлдвэрийн дарга нар болсон байна. Тэгэхээр зэрэг энэ амжилтанд хүрэхэд нөлөөлсөн манай ажилчид, үе үеийн ажилчид эхнээс нь өнөөдрийг хүртэл хард байсан гэр бүл эхнэр хүүхдүүдтэй баярлалаа. Хамгийн гол нь Монголын ард түмэнд баярлалаа. Яагаад гэвэл Монголын ард түмэн энэ ямар ч бизнес, ямар ч компаниг бол өөдөн татах маш том хүч байдаг. Эднэр бол нэг үгээр захиалагч, зөвлөгч, харилцагч, хамтрагч, худалдаа авагч, хөрөнгө оруулагч гэж би ойлгодог Монголын ард түмнийг. Тийм учраас Монголын ард түмэнгүүгээр бол энийг төсөөлхийн аргагүй. Тийм учраас Монголын ард түмэндээ бүгдэнд нь баярлалаа. Баярын мэнд хүргье. Тэр нэг хоёрт нь авах. Буяа хоёулаа нэг хоёрт нь авах юм байна. Энэ нөгөө юуныхаа Юугаа гаргамаар тэгээд гаргамаар. Тэрвэрч. Одоо болсон. Цэцгэрүүдээ бүгд нь тэрвэрч. Тэгвэл гоё болно шүү дээ. Ата хан маань өнөөдрийн сайхан баярын өдөр тохиолдуулж Монгол улсын аж үйлдвэрийн гавьяа цал тэмдэг шагнуулсан тэхнэрийн зүгээс, ханын зүгээс, өрөө хүмүүсийн зүгээс маш их баяртай байна миний бие. Бид хоёр анх 90-ад оноос эхэлж одоо бизнесийн гараагаа эхэлсэн. Жижиг гэлтгүй багаас нь эхлээд одоо өдийг хүртэл ингээд бизнесмен амжилттай амьдрал маань эрүүл тэгш сайхан одоо 20 30 жил бизнест одоо гар бие оруулж зүтгэсний одоо үр дүн шагнал тийм ээ. Үр дүнд ингээд сайхан байна өнөөдөр хүртэл. За миний хөргөн одоо дээрээс хоёр дахь хөргөн маань Монгол улсын үйлчилгээний гавьяат ажилтан боллоо. Нүнд нь одоо хадам ээж нь би их баярлж байна. Тэ миний хөргөн Баян Жаргал олон жил одоо улсад хуваараа одоо аж ахуй эрхэлж байсан ма одоо Монгол цонх гэсэн том үйлдвэртэй групптэй тэгээд ажиллаж байсан, олон жил ажилласан. Одоо тэгээд өөрөө их хөдөлмөрч хүн миний хүү чинь маш их хөдөлмөрч ерөөсөө зүгээр суудгүй. Одоо тэгээд одоо хүртэл компанийн үйл ажиллагаанд бараг одоо 30 40 жил удирдах явах шиг байна л да тий. Би тэр бүхэнд нь одоо нэг юу бас нэг оролцдоггүй. Тэгээ энэ хоёр маань хоёлаа тэгэл том компанитай тэгэл тэрийг удирдал хоёлаа үйлдвэр үйлчилгээ явуулаад олон түвшиндээ үйлчилгээ хийж байгаа. Ийм л хүн байгаа. Маш хөдөлмөрч миний хүү. Аа нэр шинэ ажилласан байна. Зөвхчөө. Энэ сайхан эрхчлээ тусдаа мандуулсан өдөр. Сайхан өдөр авлаа. Нараа багасаа. Тэгээд Баатар иш суух юм. Дээрээс нь ингэж байгаа. Би чинь 60 жил ганц тохиох гал морин жил төрсөн. Гал морин жилийнхаа босгон дээр 60 насныхаа босгон дээр 20 жил гарахын босгон дээр гэдэг. Олон юмны давцал дээр авсан биз дээ. Морь цагт. Морь цагт авсан. Тэгэхээр манай буяа бол их ажилсаг. Ер нь ажилсаг хүнд гавьяа тех ёстой бол манай хөргөн авах ёстой юм авлаа гэж бодож байгаа. Би яагаад тэгж хэлж яах вэ? Арчил анх мандахт нь хуушуур хийж эхэлсэн. Тэгээд амьдралынхаа төлөө ер нь үнэхээр одоо зүтгэсэн. Хүн чинь амьдралын төлөө зүтгэжээж амьдралыг бий болгодог шүү дээ. Би уяаг тэгж боддیں۔ Үнэхээр зүтгэжээж энэ хөдөлмөрийн оргил төрсөн. Монгол цонхыг анх байгуулсан. Энэ Монгол вакуум цонхыг анх бий болгосон гэж одоо хэлж болно. Яагаад гэвэл нэг байгууллага байгаа. Тэрний яванда байж байгаа болцсон. Тэгээ үлдсэн манай буяа. Тэгээ бараг л өнөөдрийг хүртэл ажлыг үргэлжлээд явж байгаа. Тэгээ энэ бол бас монголч нь модон цонхтой л байлаа шүү дээ. Тэгээ салхи ордгүй саруулхан сайхан ийм монгол цонхыг бий болгосон хөргөн маань ингээд ажлынхаа үр шимийг ажлынхаа гараа эхэлснээс хойш бараг 30 гаруй жилийн дараа хүртэж байна. Энэ бол одоо би их баярлж байна. Хүүдээ баярлж байна. Ер нь тэгээд ажил хийсэн ам тосно гэж үг байдаг. Энэ утгаараа амаач тослоо, энгэрээч сайн тослоо. Тэгээд одоо улам л ажил нь өдрөх сайхан явах гэж өрөөё. Баярлалаа. За. Ээж аавдаа бэлэг өгч байгаа юм байна. Аавын хараа том нь ээж хараа. Зээсээ юм. За. За. За эмээ өтөн аа. За ээж аав нааш. Үлзүүрээ нааш та. За. За энэ гоё аваа. Тэгээ иш олж. Том бэлэг тавиад шагнал авч байгаа хүмүүсээ гадаа бэлэгцээр гаргаад бүү ерөнхийлөгчийн зарлыг гадаа сонсохдоор тэр том бэлэг цэмээр юм байна. Би түрүүн бас яг хараад дуусч байгаа. Дотор байгаа бүх юмыг бид нар гадаа хараа байж байна. Хин агуу, хин ямар шагнал өгөө ерөнхийлөгч